Нэгдүгээр тийм сонгуулийн ерхий орооноос улсын төсвийн тодтол хийсний дараагаар ямар хугацааны дараа төсвийн мөнгө бэлэн болсны дараагаар ямар хугацааны дараа зохион байгуулж амжих вэ? Энийг улсын бүр төрлийн ерхий газар сонгуулийн ерхий орооноос хуулингаас. Хоёрдугаар энд дардсан төсвөн маань төсвийн тодтол хийхгүй бол засгийн газрын нөөц хөрөнгө дууссан. Энэ жил чинь засгийн газрын нөөц хөрөнгөнд 20 тэрбум хуваарлалаа да. Тэгээ тэр нь дууссан бол байхгүй мөнгөийг гаргаж хуваарлахаар боломжгүй болно. Тэгэхээр төсвийн хуулиа зөрчиж болохгүйгээд одоо төсвийн тодтол хийгээс гараагүй. Тэгээ төсвийн тодтол 10 сарын 1-нд дөрвөн барилаа гэж бодоход дөрвөн хилцүүлгээр батлана. За одоо маш хурдан батлаа гэхэд 2-7 хоногийн дараа батлана гэж бодохоор энэ цаг хугацаа ямар байх вэ? За цаг хугацааны хувьд ер нь хэдий дамжина гэж. Цэранбатаа сайд ч гэсэн цаг агаарын байдал нь 11 сар ямар байх вэ тэр үед? Энэ бас иргэд оролцох боломжийг хангахгүй бол төсвийн зардлын тооцоо бол ер нь ингэж. За энэ ард нийтийн санал асуулгын тухай хуулинд нэг ийм хэдэн зардал байгаа маа. Санал асуулга явуулахтай холбоотой гарсан зардал нь сонгуулийн тухай хуулийн 38 дугаар зүйл заасан зардал байна гэж байгаа. Санал асуулгын зардлын хэмжээг улсын их хурл батлана. За энэ аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурл, улсын их хурл, засгийн газар болон бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хурл, засаг даргын тамгын газар санал асуулгаараа тавигдж байгаа асуудлаар ард нийтэд таниулах, мэдээлэлээр хангах үүргийг хүлээнэ гэж. Тэгэхээр засгийн газрын эрхлэх газраас энэ бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хурл, засаг даргын тамгын газар энэ иргэдэд таниулах, мэдээлэлээр хангах зардал нь сууж байгаа юу? Засгийн газар. Улсын их хурлын зардал нь сууж байгаа юу? За зардлын хэмжээг батлахдаа улсын бүр төрлийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагаас гаргасан хүн амын тоонд харгалзан тооцсон сонгуулийн төв байгуулах саналыг үндснэ гэж байна. Тэгэхээр энэ ард нийтийн санал асуулгын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 17-гийн 7 тухайн өдөр 18 нас хүрсэн иргэдийн тоогоор сонгогчдын нэрсийн жагсаалтыг гаргаж энэ санал асуулгыг тэгш шууд нууц гаргах боломжийг хангана. За үүнтэй хамт сонгуультай хамт зэрэгцүүлээ явуулж болно. Харин сонгуулийн үед шууд нэрсийн жагсаалтыг өмнөх сонгуулийн сонгогчдын нэрсийн жагсаалтыг үндэслэнэ гэж. Тэгээ сонгогчдын нэрсийн жагсаалтаа гаргах асуудал нь ямар хугацаанд яаж энэ хуультай нийцүүлж амжих юм, яаж зохион байгуулах вэ? Хэсэг байгуулах асуудалтай холбоотой. За манай энэ ажлын хэсгээс энэ 3-аас доошгүй асуудлаар энэ ард нийтийн санал асуулгын тухай хуулийн 4-ийн 3-т бол үндсэн хуулийн асуудлаар, үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлаар ард нийтийн санал асуулга явуулж болно гэчээд дараа нь 4-ийн 3-т 3-аас дээшгүй асуудлаар ард нийтийн санал асуулга явуулж болно. Тэр доторх орох асуултын тоо агуулгыг улсын их хурл батлана гэж. Тэгэхээр энэ маань одоо бусад асуудлуудаар хамт явуулж болох агуулгыг нээж юм л да. Зардлын эмнэлэг чиглэлээр өөр санал асуулгууд явуулах тийм бодлого чиглэл ард манай энэ ажлын хэсэг дээр байна уу. За ер нь эцэстээ засгийн газар энэ төсвийг нэмэлт цаг авах. За зандаж төгшин микрофон нэмээ. Асуулт. Ер нь хамгийн гол асуудал нь сонгуулийн ерхий орооч гэсэн засгийн газрын эрхлэх газар ч гэсэн энэ гарах зардлыг төсвийн тодтол хийж баталгаас өөр замгүй болж байгаа үед энэ ямар хугацаанд төсвийн тодтол хийж амжих вэ? За төсвийн тодтол хийхгүй гэхэд энийг өөр ямар арга замаар энэ зардлын их усрыг шийдэх вэ? За тэр зардлын хугацааны их усрыг шийдэх хугацаа хэзээ явах вэ хуулиараа? За тэр зардал шийдэгдснээс хойш ямар хугацаанд сонгуулийн ерхий ороо энэ ард нийтийн санал асуулгыг зохион байгуулж чадах вэ? Бас нэг сонгуулийн ерхий ороос асуух гэсэн юм нөгөө компьютеруудын асуудал улсын бүр төрлийн ерхий газар сонгуулийн ерхий ороо шийдсэн үү нөгөө ард нийтийн санал асуулга сонгуул явуулахар ч нөгөө хурууны хээгэр бүрдэгдэг нөгөө бүх санал асуулгын машин техник тоног хөрөмч бэлэн үү? Тэрнийгээ худалдаа авах ажиллагаа зохион байгуулагдсан уу?
аль газар нь яваад байна. Хоёр газрын дунд хаягдаад байгаа юм биш үсттэй. Улсын бүртгэлийн ерхий газар, сонгуулийн ерхий ороо хоёр яваад. Ийм тодорхой асуудлуудаар асуух зүйл байна. За баярлалаа. За оюун эрдэнэ сайд хариулъя. Зардалтай, төсвийн тодтголтой холбоотой бусдад цаг агаартай холбоотой цэрэн бацаад хариулах байна. За, их хурлын даргын асуултанд хариулъя. За, төсвийн тодтгол хийх бол улсын их хурлын онцгой бүр эрхийн асуудлаа. Санал асуулга явахтай холбоотой асуудлыг улсын их хурл шийднэ гэж ийм 8-3 дээр заалт байна. Зардал нэмэгтэй холбоотой аливаа тодтгол хийхийг бол олон улсын валютын сангаас бас зөвлөмжөөр хорьсон байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. За гэхдээ мэдээж одоо хууль тогтоомжтой холбоотой, үндсэн хуультай холбоотой асуудал бол энэ бол бас урьдчилан харах боломжгүй юм одоо асуудал үүссэн учраас үнийг бол бид нэр ярилцаж болох байх. За зардлын тооцоололтой холбоотой гэхээр энэ 4-р заалт жишээлбэл ингээ харахад нэг өгүүлбэр юм шиг мөртлөө энэ дотор 4-5 ажил байгаа юм. Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг хэвлэл нийт түгээх гэдэг нь тусдаа нэг зардал болно гэсэн үг. Төслийн эхийг иргэдэд тайлбарлан таниулах гэхлээр хоёр дахь юм том зардал болно гэсэн үг. Энэ тогтоолыг хэрэгжүүлэхтэй холбогдох бусад арга хэмжээ авч ажиллана гэдэг нь 3 дахь зардал. За 5 дахь заалтын дотор Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн эхийг иргэдэд тайлбарлан таниулах гэдэг бас засгийн газрын зардал дотор орж таарна. Мэдээлэлээр хангаж ажиллах бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын тамгын газарт даалгасгүй гэдэг нь өөрөө бас зардалтай байгаа учраас үндсэндээ 6 одоо жишээлбэл өөр зардал бүхий агуулгуудыг нийлүүлээд энэ дүнг бас оруулж ирсэн юм шүү. Урьдчилж тооцох боломжгүй байгаа гэдгийг бас төрийн байгуулалтын байнгын орооны гишүүд ойлгоосой гэж хэлхийг хүсэж байна. За цаг агаар энэ сонгуул ямар хөө санал асуулга явуулахад ямар хөө байх? За сая яригадад хугацааны хувьд бас 11 сарын эхний хагасны байдлаар мэдээ авсан. Тэгээд өдрийн дундчдын бүртуур 8-аас 11 градус хүйтэн, шөнөдөө 13-аас 18 градусаар хүйтэн байна гэсэн. Байна 8-9 дунджаар. За 11 сарын 2 дахь дундж болоод өдөртөө 18-аас 16 градус хүйтэн, шөнөдөө 16-аас 23 градус хүйтэн одоо баг зэргийн цастай байдаг юм олон жилийн дундч байна. За сонгуулийн ерөнхий ороо асуултанд хариул. Дараад нь бүртгэлийн байгууллага бэлдэж байгаараа. Улсын бүртгэлийн ерөнхий газар. За асуултанд хариулъя. За нэгдүгээрт ард нийтийн санал асуулгыг санал асуулгын тухай хуулиар бол санал асуулга явуулах тухай шийдвэрт санал асуулга явуулах өдрийг уг шийдвэр хүчин төгөлдөр болсноос хойш 21-ээс 45 хоногийн дотор явуулахаар улсын их хурл товлон зарлана гэж байгаа. Тэгэхээр шийдвэр хүчин төгөлдөр болсноос хойш 21-ээс 45 хоногт бол хуулиараа сонгуулийн ерөнхий ороо зохион байгуулах үүрэг хүлээж байгаа. 21-ээс 45 хоногт. За бид бол төсөв хэрвээ шийдэгдэх юм бол 30 хоногт бол зохион байгуулж болно. 10 сарын эхээр эхний 10 хоногт төсвөө шийдэж чадвал 11 сарын дундуур бол зохион байгуулж болохоор ийм харагдаж байна. Тэгэхээр товлон зарласан хугацаагаа бол шийдвэр хүчин төгөлдөр болсон хугацаагаа болох хугацаатайгаа уялдуулж энэ 21-ээс 45 хоногийн хугацаа бол гарах байхаа гэж бодож байна. За хоёрдугаарт бол зардлын хэмжээг бол улсын их хурл бол батлах ёстой хуулиараа. Зардлын хэмжээг бол сонгуулийн төв ерөнхий хорооны саналыг үндэслэн улсын их хурл батлана гэж заасан байж байгаа. Тийм учраас бол энэ тогтоолдоор заавал тоо тавих ёстой. Тоогүйгээр зүгээр засгийн газарт бол үүрэг өгсөн байдлаар бол шийдэж болохгүй байхаа. Өмнө нь бол тоог нь бол улсын их хурл баталж өгч ийсэн гэдгийг хэлье. За 3 дугаарт бол сонгуулийн ерөнхий хорооноос бол 14.5 тэрбум төгрөгөөр бол санал оруулсан. За дээр нь бол цагдаа улсын бүртгэлийн ерөнхий газар за мөн
12.5 тэрбум төгрөгөөр оруулсан. Дээр нь нэмэгдээд цагдаа улсын бүртгэлийн ерөнхий газар, их хурл засгийн газар, бүх шатны засаг даргын тамгын газрын сурчлагын зардлыг нэмээд сая 29 болж байна гэж ингэж ойлгож байгаа тий. За дөрөвдүгээрт нь бол тэр компьютерууд бол бүртгэлийн компьютеруудын асуудлыг шийдсэн үү гэж энийг шийдсэн. Нийтдээ бол 2400 компьютер хаагдлагдсан. Энэ тоогоор нь нөхөн бүрдүүлэх ажлыг сонгуулийн ерөнхий хороо хийж байна. Энэ 10 сарын ихээр бол компьютерууд бол орж ирнэ. Тэг ингээ орж ирэхээр нь бол бид бүртгэл түлээлгэж өгнө. За энэ бүртгэлийн компьютерийн үзүүлэлтийг бол дээшлүүлж авч байгаа. 2 дугаар үеийн i5 өмнө хэрэгжилжсэн. Одоо 8 дугаар үеийн i5-ыг бол худалдаа авах гэрээ хийсэн. За энэ асуудал бол шийдэгдсэн. Боломжтой гэж ингэж болж байна. За бүртгэлийн ерөнхий газар 1-р микрофон, дараад нь инх бол дарга. За их хурлын дарга асуултанд хариулъя. Яг түрүүн би ярьжсэнчлэн энэ нэрсийн жагсаалтыг гаргах бол үнэхээр бүртгэлийн байгууллагын хувьд бол чухал асуудал болдгоо. Бид нар энийг тооцсон байгаа. За яг өнөөдөр Монгол улсын иргэн 3 сая 280,343 байна. Үүнээс 18-аас дээш насны 8 сарын байдлаар 2 сая 109,018 хүн байгаа юм. За 10 сард одоо нэмэгдэхээр 3,124 буюу тухайн өдөр хүртэл нэмэгдэхээр 1 сарын хувьд бол нэг 3,100 одоо 18 нас хүрэхээр иргэд байгаамаа. За энэ дээр яа харахгүй нэрсийн жагсаалт гаргахад бид нар бусад байгууллагуудаа сонгуулийн ерөнхий хороо болоод сум дүүргийн хурлын тэргүүлэгчдтэй нэлээд чухал ажилдаг, маш яаралтай ажиллах шаардлага гарч байгаа. За товчхон нэг процесс илчихэд бид нар сум дүүргийн хурлын тэргүүлэгчдэд одоо бүх улсын бүртгэл бүртгэгдсэн мэдээллийн сан бүхий хэсэг оноох мэдээллийг явуулдаг. Эргээд тэдрээс хэсэг оноос нь тогтоолоо авдаг. Өөрөөр хэлбэл нэлээд олон байгууллагууд хоорондоо уялдаатай ажиллаж байгаа нэрсийн жагсаалтыг эцсийн бүлэгт бол бид нар гаргадаг. За яг энэ ард нийтийн санал асуулга явуулахтай холбоотойгоор мэдээж тухайн өдөр хүртлээ за иргэд маань 18 нас нэгэд хүрээд байх нь байна. За 10 сарын сүүлээд юм 11 сарын ихэнх байд юм уу. Тэгэхээр энэ бол нэрсийн жагсаалтанд бид нар зайлшгүй оруулах юм шаардлага гарна. Нэг. Хоёрт нь түрүүн дээр ярьсан бусад санал асуулгыг эрсдэлтэй байлгахын үүднээс нөгөө ерөнхийлөгч үйдэм их хурл үйдэм орон нутгийн сонгуулиас арай нэг онцлог ялгаатай нь за бид нар оюутнуудыг гэдэг юм уу бусад одоо төр оршин сууж байгаа хүмүүсийг хамруулахын тулд энэ нэрсийн жагсаалтан дээр онцгой анхаарах юм шаардлага бол гарч байгаа. За онцгой анхаарах гэж би юу хэлээд байна вэ гэхээр нөгөө орон нутагт байгаа иргэдийн хурлын тэргүүлэгчд маань энэ дээр маш сайн ажиллаж өгөх юм шаардлага гараад байгаа. Тэдний гаргасан хэсэгдэр бид нэр иргэдээ оноодог. Тэгэхээр тэнд байж байгаа яг өөрчлөгдөхгүйгээр яг одоо манай одоо нэгждэр хэсэгдэр ийм хэсгүүд ийм хүмүүс байх нэ гэдгийг тодорхой зааж өгөхгүй бол одоо энийг бол дахин одоо бид нар нэрсийн жагсаалтыг үйлдэх ийм асуудлууд гардаг юм байна. Тэгэхээр сонгуулийн ерөнхий хороо болоод энэ сум дүүргийн иргэдийн хурлын тэргүүлэгчтэй бид нар бол улсын бүртгэлийн байгууллага маш нэгт ажиллаж ийж энэ богино хугацаанд ийм нэрсийн жагсаалтыг үнэн зөв гаргах юм шаардлага гарч байгаамаа. За компьютер болоод бусад хурууныхаа уншигч хэвлэг төхөөрөмж эднэр бол одоо өмнөх сонгуулиудаар ашиглаж ирсэн энэ бол хэвийн ажиллагаатай байгаа. Одоо бид нар 10 сард компьютер хүлээж авахад за бүх компьютероо шалгах ийм асуудлуудыг бас давхар хийдэг. Ерөн зүгээр улсын бүртгэлийн байгууллага энэ ганц ээлжид сонгуулиуд биш одоо нөхөн болоо дахин сонгуулиуд дээр энэ компьютерууд энэ төхөөрөмжүүдийг бол өнөөдөр хүртэл хэрэглэсээр л байгаа юм. За төвшин жаргал сая тэр юутай асуудлууд дараад нэг бол дарга. За энэ бол дарга хэлээ. Хоёрдугаар микрофон. Ард нийтийн санал асуулгын тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлцэж байгаа дээр ерөнхийлөгч Алтмаагийн Батулга нэмээд нэг асуулт нэмэх улсын хурлын тогтоолын төсөл өргөн барихад бэлэн болсон. Их хурлын даргын завыг харж байгаад одоо
энтэс гармагц өргөн барих гэж байгаамаа. Тэгээд тэр бичгээ уншиж өгөөд протоколд ороотё. Чуулган руу ярилцлагаа орчих гээд байгаа учраас цаг хэмнэх үүднээс 30 тэрбум төгрөг зарцуулаад нэг 3 асуулт асуух боломжтой байгаа. Ард нийтийн санал асуулгын тухай хуулиар. Тэгэхээр улсын хурл одоогоор зөвхөн нэг асуулт асуух гэж байгаа. Саяхан өөрчлөлтийг баталгаажуулах уугүй юу гэдэг. Тэн дээр ерөнхийлөгч 2 дахь асуулт нэмэх гэж байгаамаа. Тэгээд тэр тухайга өргөн барих бичгийг текстийг албасаар уншаа. Монгол Улсын их хурлын дарга Гомжийн Зандан Шатар танаа. Монгол Улсын их хурл улс орны тусгаар тогтнол бүрэн эрхт байдлын баталгаа, оршин тогтнол их үндэс болсон үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг хууль зүйн зөрчил маргаантайгаар эхлүүлж, өнөө маргаашийн асуудалд хит автсан улс төрчдийн дахин сонгогдох явц суу ашиг сонирхлыг гүйцэн хангасан байдлаар хилцэж, улс орнд бодиттой оршиж буй хүндрэл бэрхшээлийг шийдвэрлэх бус 30 жилийн хугацаанд тодорсон алдаа завхарлыг үргэлжлүүлэх ач холбогдол муутай хуулиурыг ард түмэнд тулгахаар шийдвэрлэлээ. Миний бие улсын их хурлын гишүүдээ өргөн барьсан төсөлд улс оронд үүссэн хүндрэл бэрхшээлийг шийдвэрлэх тодорхой ач холбогдлохын зохицуулалт тусгагдсан гэж үзэж, орхигдсон асуудлуудын хүрээнд өөрийн санал төслийг хургуулan хямрал бэрхшээлийг нэг мөр хамтран шийдвэрлэхийн төлөө ажилласан боловч үр дүн төрсөнгүй. Гүйцэтгэх эрх мэдлийн доктортой байдлыг хангах, ерөнхий сайд танхимаа бүрдүүлэх эрхийг олгох, улсын их хурлын гишүүдэд сайдын ажил давхар эрхлэгийг хориглох, сонгуулийн тогтолцоог тодорхой доктортой болгох, тойргийн асуудал автдаг 76 дарга гишүүний тоог нэмэгдүүлж, ард түмний жинхэнэ элч төлөөлөгч байх боломжийг бүрдүүлэх, гишүүдийг улс орны нийтлэг эрх ашиг, хөгжлийн төлөө ажилладаг болгох зэрэг ач холбогдол бүхий улс орны цаашдын амьдрал хөгжил, жинтэй хувийн өмөрх болох өөрчлөлтүүд бүгд хасагдлаа. Иймд миний бие үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлийн төсөлд хүргүүлсэн өөрийн санал төслийг хэлцүүлгийн шатнаас бүрэн татан авч байгаагаа үгээр мэдэгдэж байна. Улсын их хурл арчсан намын санал шахалтаар үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтөө ард нийтийн санал асуулгаар шийдвэрлэж болсныг зөв гэж үзэж байна. Гэхдээ ач холбогдол муутай төсөл тусгах биш, засгийн бүх эрх мэдэл ард түмний мэдэлд байх үндсэн хуулийн заалтын дагуу 3-1-ийн заалтын дагуу засаглалын хэлбэрээ сонгох боломжийг ард түмэндээ өгч нэг мөр асууж шийдвэрлүүлэх ёстой. Тодруулбал Монгол улс цаашид ерөнхийлөгчийн засаглалтай байх уу, парламентын засаглалтай байх уу гэдгийг ард түмнээсээ асууж шийдвэрлэх шаардлагатай байна. Миний бие ард нийтийн санал асуулгын тухай хуулийн дагуу энэ чиглэлээр ард нийтийн санал асуулгыг явуулах улсын их хурлын тогтоолын төсөл боловсруулсан бөгөөд ард иргэдийнхээ өгсөн хариулт шийдвэрийн хүрээнд шинэ үндсэн хуулийн төсөл боловсруулж нийтээр хэлэлцүүлэн баталхаас өөр аргагүй гэж үзэж байна. Ингэснээр гүйцэтгэх засаглалын тэргүүнийг улс төрчдийн барьцаа хүлээснээс ангижруулж улс орн тогтвортой хөгжин дээшлэх боломж үрдэнэ. Тиймээс үндсэн хуулийн асуудлаар явуулах ард нийтийн санал асуулгын тухай улсын их хурлын тогтоолын төслийг нэн даруй улсын их хурлаар хэлэлцүүлэн шийдвэрлүүлэхийг хүсье. Монгол Улсын ерөнхийлөгч Шалтмаагийн Баталга. Ийм байр суурийг албан ёсоор илэрхийлж байна. За Улсын хурлын хамгаалалт газрын хууль эрх зүйн асуудал хариуцсан нарийн бичгийн даргын үүргийг төр орлон гүйцэтгэх төвшин жаргал байна. За өнөөдөр улсын их хурлаар бол үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудлыг бол хэлцэж байгаа. За үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудал нь өөрөө бол нэг цогц бүхэл ийм үйл ажиллагаа байгаа. Үүний нэг хэсэг нь бол улсын их хурл өөрийн энэ батлах эрхээ ард нийтийн санал асуулга явуулах тухай хууль, үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль заасны дагуу хоёр дахь хэлцүүлгийнхаа дараа ард нийтээр батуулахаар бол нэг хэсэг нь бол энэ ард нийтийн санал асуулга байгаа. За дэгийн тухай хуулийн 4-ийн 3 зааснаар ард нийтийн санал асуудыг нэг удаад 3-аас дээшгүй асуудлаар явах ёстой бөгөөд асуултын тоо асуулгыг улсын их хурл шийдвэрлэнэ гэж бол ард нийтийн санал асуулгын тухай хуулийн дээр заасан. Гэхдээ журмын тухай хуулийн 17 дугаар зүрийн 6 дахь хэсэгт зааснаар төслийг зөвшөөрөх эсвэл татгалзах тухай ганц асуулттай
хоёр хувилбартай байхыг бол мөн журмын хууль нь зааж өгсөн байна. 17-гийн 8 дахь хэсэгт нь журмын хуулийн уг хуулийг зөвшөөрнө эсвэл татгалзан гэсэн саналыг бол иргэд өгөхөөр бол журмын хуулинд журмлагдсан. Тэгэхээр бол энэ дээр ямар хуулийн ойлголт байна гэхээр ард нийтийн санал асуулгын тухай хууль бол ерөнхий хууль, үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудлыг хэлцэж байгаа. Хэлцэхдээ ард нийтийн санал асуулгаар оруулах бол тусгаалсан үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийг бол гаргаж өгсөн. Энэ тохиолдолд үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа илүү наривчлан заасан хуулийг буюу үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийг баримталж үндсэн хуулийнхаа саяны энэ журмын миний хэлсэн зөвхөн нэг асуултаар зөвшөөрн татгалзан гэсэн энэ хоёр хариутаагаар энэ их хурл бол гарах ёстой. За зээх хурл даргын хэлж байгаа энэ асуудал бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуульд хоёрын нэгд бол заасан байдаг. Бид бол нэмэлт өөрчлөлт ярьж байгаа. Үндсэн хуулийн үндсэн бүтэц суурь үзэл баримталд нийцсэн нэмэлт өөрчлөлтийг саяны асуулга бол энэ тогтоол хэрвээ 2 дахь 3 дахь юм уу асуултаар орох бол энэ бол шинэ үндсэн хуулийн асуудал яригдах байхаа. Тийм болохоор бол энэ дээр шууд санал асуулгын тогтоолдод орох боломжгүй. Гэхдээ өнөөдөр мөн манай бидний хэлж байгаа асуудал бол ард нийтийн санал асуулгын эхийг батлаагүй байгаа. Мөн асуултын тавьяалыг бол дараагийн хурлаар их хурл шийдсэн тохиолдолд тэр нь гарах байхаа. За содулыг гişүн